I don't ever slow up, no I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough and wanna hate this, I'll always show up. I don't ever slow up, no I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough and wanna hate this, I'll always show up and make a statement. Сайн уу манаха? Энэ удагийн кино төвчлөөр Bloody Hell гэх адал явдал трейлер кино гэж хөөр бэлдлээ. Илия гэх охин зогтож түүний араас хэцүү хүмүүс хөөж, охин зүгцээр усан сан руу өсрөнө. Үнэн дээр Илиягийн араас хөөж байгаа хүмүүс түүний гэр бүлийнхэн бөгөөд жихээснээ өмнө усан сатаж гаргаж байгаагаар кино эхлэн. Манай киноны гол дүрийн залуу Rex банкын дугаарлаж байгаач ямар ч хийх ажилгүй зүгээр банкны тейлер хөөх нь сайн болохоор түүний харахаар ирсэн юм. Энэ хүүд угарч хамгаалагчийн хөнөө нь хэсэг хүмүүс банкын дээрмтгээр орж ирэв. Бүгдэл айж сандар тэдний хийснээр хөдөлгөөнгөө дуурсуу. Rex гинт л өөр хүн шиг болно. Өөртөөгөө ярьж түүний дотор яг л өөр хүн байгаа мэт харагдана. Хин нэгний мөнгөтэй зүг түн дээр унаж банкны дээрэмч түн дээр ирнэ. Үйл явдал шүүх хурал явагдаж байх үеэр шилжэнэ. Rex хүний ам хөнөөсөн хэрэгт холбогдож 8 жилийн ял эдлэхэр болно. Гэсэн хэдий ч арт олноо Баатар хэмээн нэрлэгдэн. Учир нь банкны дээрэмчдийн өдөөс титэнтэй тулалдаж бүгдийн хөнөөж банкнд байсан хүмүүсийг аварсан ч санаандгүй байдлаар нэг хүнийг буудсан тул ийхүү шорон цухаар болж байгаа юм. Ингээд 8 жил өнгөрч гарч ирэхэд бүхий л сэтгүүлийн нүрэн дээр түүний зураг байх бөгөөд олноо Ардын Батар хэмээн нэрлэгдэж хаасайгүй явсан ч сэтгүүлчд зурагчд фэнүүд нь түүнийг дагаастай. Энэ байдал манай хүн таалагдахгүй бөгөөд хүмүүст энгийн нэг нь даруйхан залуу сууж байгаач дотроо бол асаж буй гал мэд хэрцгий нэг нь тэрээр уурлан ширээ авч идэв бүхнээс залхаж байгаа хэлсэн ч энэ бүгд түүний төсөөлөл байлаа. Манай хүн нээстэйгээ уулзаж одоогийн байгаа байдал нь түүнд нэлээд хүнд хэцүү стресстэй байгааг хэлж гадаад руу явах гэж байгаа бөгөөд Финланд руу явахаар болно. Яагаад Финланд гэж вэ? Оригдож байхдаа нүдэнд анж байгаа ажилсан бөхөө шитгэд яг л Финланд дээр туссан тул ингэж шийджээ. Финландд Хелсинкиг их гасард ойд нэгэн залуу цухтаж түүний араас хөвж байгаа хүмүүс дээр нэг өхний хөвж байсан хүмүүс бөгөөд тэд хүний хөнөө нь манай Rex Финланд руу явж байгаа. Онгоцны буудлын дээр түүний урд байх залуу бичлэг хийхэд манай хүн залхсан байдалтай суух үед түн рүү нэгэн хос хөл ширтээстэй. Rex үнэс залхаж угаалгын өр ороход нөгөө нөхөр араас нь дагаастай. Нислэгтээ суухад өрөөний хоёр нэг тим чамайда гэсэн шиг новшийн харцаар харж нэмсэглэн. Финландд газар дэж такси барих бөгөөд таксины жолооч түнийг л хүлээж байсан гэлтэй түнийг ирж авч явна. Явах замдаа таксиний жолооч утаа хайх бөгөөд манай хүнч сандар нь болиулах гэж оролдсон ч чадалгүй ухаан алдав. Нэгэн гэр бүл оройн хоолндоо бэлтэж байх бөгөөд бүх зүйл тайван энгийн л нэг харагдахч зойрны өрөөнд Rex ухаан алдсан байдалтай дүүжлэгдсэн байна. Манай хүн ухаан ороход үл таних газар хүлээстэй мөн түүний нэг хөлийг тайрсан байхыг олж мэдээд манай хүнч айц сандар нь ойрлох гэхэд хинэг нь амиг нь барьсан нь түүний төсөөллийн хэрцгий Rex байлаа. Үнэн дээр тэр ганцаараа харин түүний төсөөлөл өөрөө өөрийгөө тавьшруулж нөхцөл байдал дүгнэлт хийж юу болсон талаар санахыг оролдоно. Нөгөө онгоцны буудлын дээр байсан хоёр хөшин гэдгийг таамаглана. За тэгээ хэрвээ иймэрхүү байдалд орвол юу хийх вэ? Үйл ажил тусламж гуйж оролдох уу? Эсвэл амьд гарахын тулд тэмцэх үү? Би байсан бол өклөө хүлээгээл хөвтөх байх та. Төсөөллийн баачга эргэн тойрныг судалж хэрхэн гарах талаар бодостой. Хэд хэдэн дугуй байхыг харахад гэр бүлэрийн амьдрал бөгөөд хинэг нь урж ирэхийг хүлээх хэрэгтэйг төсөөллийн баачга хэлнэ. Ухаан орсноо мэддэгдэж болохгүйг сануулв. Энэ төсөөллийн баачга яаж гарах талаар бодно? Ухаан ороогүй мэт жижиглэж байгаад гаднаас хүн орж ирэхэд түүний хөнөөж цонхоор гарч энэ хараалтсан газраас их боломжтой талаар хэлнэ. Орон гэр бүлийнх нь бүдэрийн амар тайван унтаж юуж болоогүй мэт унтаж байла. Бага хүү Олив унтаагүй байх бөгөөд доош бууж зорилоо орж ирэв. Хүүг орж ирэхэд Rex ухаан алдсан мэт үжиглээд хүү түн дээр ирэхэд Rex түүний хөлөөрөө цохиж унгаа нь ухаан алдлуу.
Хүүгийн эксэрхэд дүүн байхгүй байгаа санаа зовн хайсаар зорны өрөөнд дэрэн. Энэ охин бол Элия бөгөөд нөгөө киноны эхлэл хэсэг зүгтж байгаад баригдсан охин юм. Бэкс Элиэд хандаж ойртвол эсвэл орилбол хүүгийн хүзүг хугалж амийн хөнөөхөө анхаарлуу. Хэзээ хэдэж манай хүн ийм байдал удаан байж чадахгүй ядар сүлдсэн тул хүүг унгахад эгчин нэрж түүнийг аврав. Гэр бүлийнхэн бүгдэл сандарна хүүг эмлэх түргэн ээж нь Элиэг алгадан учир нь дүүгээ сайн харч чадаагүй гэж түүнийг зэмлэнэ. Элиэ гэр бүлийнхнээсээ өөр бөгөөд Рексийг гарахд туслах магадлалтай нэгэн. Элиэ гинэтл инээмсэглэн өөрийгөө Рекстэй гэрлэж байгаагаар төсөөлнө. Мэн хоёр бол ер нь ижил төрлийн төсөөллийн ертөнцийн яг л Заянны хосуудал гэмээр. Тэдний хэмлэгт байхаагаар Элиэ Рекс дээр ээж түүнийг хөлийг боож өгнө. What's wrong and why you never said you felt that way? Guess you're trying to stay strong and fake a smile until I look away. But I've known you too long, it hurts to watch your blue eyes fade to gray as you fade away, as you fade away. Ингээд ямар учраас хүмүүсийг ангуулчилдаг талаар хэлнэ. Тэдний гэр бүлийн том хүн бусдаас онцгой бөгөөд зөвхөн хүний мах иддэг тул тэд хүмүүсийг агнаж том хүүгээ холдог байна. Баг байхдаа аавыгаа адснаар тэд хүүнийг хүний махан дуртайг ойлгосонч Элиэ үүндээ санаа нэлдэггүй тул тэд түүнд тэмж сайн ханддаггүй. Элиэ олон удаа зүгтөх гэж оролдсон боловч баригдаж түүнийг хорсон байна. Ингээд Элиэ Рексээс уучлалтгүй байж хутга ортолж өгөө. Энэ үед Элиэгийн ах нар ирж, Рекс дээр ирэхэд манай хүн ухаалтсан байдалтай болж үжиглэнэ. Тэд Рексийн хөлийг буусан байгааг анзаарч, Элиэг хайж дээшээ ирэхэд өрөөндөө байхгүй байлаа. Элиэ Рекстэй хамт байх бөгөөд эндээс ухтахыг хэлэхэд ахнарын түүнийг барьж авч явна. Рексийн төсөөллийн хүн түүнийг удирдах үед манай хүн зэрлэг нэгэн болж хуурдаг бөгөөд ямарч өшөөлгүй алуурчин бачкал гэсэн үг. Рекс ухаалт болох тариа хийж түүний хөлийг тарих гэж оролдоно. Ингээд Рексийн төсөөллийн бачкад түүний сэрэснээр түүний цохиж унгав. Дээш гарч дахин ухаалтуулах тариа авч ирэхээр болов. Энэ үед Рекс утгаар хүлээсээ дайлж түүнийг ирэхэд утгаараа бүлж түүний амийг хөнөв. Ингээд зүгтөд хэрэг болох багаж хэрэгсэл болж аавна. Тэднийг ангуучлахаар явна. Гольфийн цөхөр хөлдөө бэхэлж дээш гарч ирв. Утлгүй эмнэлэг явсан хэд ирэхэд байрны гадна цус байгааг олж хараад гайхаж дутгшөө орж ирв. Хоёр хүүгээ сэрж Рексийг зугтсанд ихэнх нь орлоо. Тэд Рексийг цагдаа дуудах байх гэж тэрлэгээ хийгээд ярилцаж байтал ширээн доороос Рекс тэднийг ангуулчилж эхэлнэ. Энэ бүхний дараа санаа амарсуух гэсэн ч Элиагийн махчин том ахын байгааг санана. Мангас шиг л том биетэй нэг нь биднийг алхаар ирнэ. Рекс түндээ зодтолдож байгаа хөргөж онгойлоход түүний хөл байгааг олж харав. Ингээд бүгдийн хөнөөж тэд аз жаргалтайгаар Америк руу хамтдаа амьдрахаар явна. Нэгэн өрөө тэд найзуудтайгаа хоол идэж сууж байгаад Рексиг оролдож байгаа хүүхнийг хараад манай хүн алхах гэсэн ч энэ түүний төсөөлөл байлаа. Эндээс харахад тэр хоёр ижилхэн цан чанартай ёс толны заяаны хосуудал гэмээр.
you up at night, yeah. Make all the demons quiet, yeah. We were built to thrive, yeah.